Монгол улсын соёлын тэргүүн ажилтан дуучин Мөнхөөр. Монгол улсын соёлын тэргүүн ажилтан дуучин Инх Цэцэг нарын залуу уран бүтээлчдэд хамтарсан тоглолт Орнод аймгийн сумдаар өндөр бүргүй тоглохоор боллоо. Тоглолт 2023 оны 1-р сарын 16-нд болон 17-нд Цагаан уу, 18-нд Баянуул, 19-нд Баяндуу, 20-нд Даш Болбор, 21-нд Гурван Загал, 22-нд Чулуу Хороот, 23-нд Чобосон, 24-нд Матад, 25-нд Халахгол, 26-нд Хөлн Бөөри суманд 19 цагаас тоглоно. Үдэж бүр аз тавцгийг тодруулна. Та бүхнийг өргөнөөр оролцохыг урьж байна. Дэлгэрэн мэдээлэл 8960-7337, 8960-7337 цаар давлаарай.